дадлах сургуулийн үеийн нөхцөл байдлыг танилцлаа. Тэрээр цаар тахал дэгдэж улс орны хэмжээнд аюул тулгарсан үед тодорхой төвшөнд барих боломж бүрдсэн байна гэдгийг онцолсон. Мөн дадлах сургуулийг үе шаттайгаар хийснээр ард иргэд нэгдсэн зохион байгуулалтанд орж сэтгэл зүйн хувьд бэлтгэгдэх боломжтой гэж үзэж байна. Коронавирусын цар тахлын үеийн дадлах сургуулилт үргэлжлэн за яг одоо онцгой байдлын ерөнхий газрын харьяа жаргалан сувллын дэрэгд за хээрийн хөдөлгөөнд эмнэлгийг бол нээсэн байгаа юм. За энд бол одоогоор 45-аас 50 хүнийг тусгаарлан тамдалт явуулах боломжтой. За хэрвээ дотоодод халдвар гарсан тохиолдолд бол 10-аас 15 орыг нэмж байршуулах нөөц бололцоо байгаа гэдэг хэлж байгаа юм. За энэ хүү хээрийн эмнэлгийн гол онцлог давуу тал бол за хаач одоо гамшиг осол аюул цар тахал бийгдсэн үед ашиглах боломжтой. Ард иргэдийн тусгаарлан тамдалт явуулж тухайн иргэдэд бол эмчилгээ үйлчлэгээ үзүүлэх боломжтой гэдэг онцлогтой. За мөн жилийн дөрвөн үйлдвэрлэлийн туршид ашиглах боломжтой гэдгээрээ бас онцлогтой байна. Коронавирусын цар тахал гарсан үед хэрхэн ажиллаж бэлэн байдлыг хангахад ямар арга хэмжээ авахыг урьдчилан мэдэхүүднээс энэ удаад дадлах сургуулийг зохион байгуулж байна. Яармаг 300, яармаг 100 болон хээрийн эмнэлэгт дадлах сургуульд өнөөдөр хийлээ. За гамшигын үе хөдөлгөөнд хээрийн эмнэлэг нь гамшиг тохиолдсон үед газар нутагт тухайн орчинд нэрэгдэд эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлэх боломжтой юм. За ер нь төлөө авахасаа ирээд тэндээ эрмэлэн ангилагдан тийм ээ. Тухайн хүний биеийн байдлыг үнэлнэ. За хэвтийн мэдээлэл хэсрүүгээ шилжүүлж болно. Хэрвээ тэр хүн халдварын сэжигтэй болвол халдвартын тасыг тусгаарлах хэсэг рүүгээ явуулж болно. За тэгээд мөн тухайн хүний биеийн байдал нь муудах тийм ээ хүндрэх тохиолдолд одоо онш тодруулахаар шинжилгээнд хийгд бүх төрлийн шинжилгээ лабораторийн шинжилгээ хийж болж байна. Мис заслт хийгдэж байна. Эрчим тэмчилгээ байна. За тэндээсээ гарсны дараа хагалгааны дараах хэсэг рүүгээ шилжээд хяналтанд одоо орох боломжтой гэсэн. За өнөөдөр бол яг бид нар бол тусгаарлах хөрөөгөө арай өргөжүүлээд дахиад ор тавиад ингээд одоо яг нөгөө ковидтэй холбоотойгоор бол арай зохион байгуулчаад байчих та. Яг одоо хүндэрсэн тохиолдолд мэдээж мэрэгжлийн эмнэлэг зохион байгуулна тийм ээ халдвар төсөн судлын үндэсний төв бол за энд бол ажиглах тийм ээ ажиглах тусгаарлах тийм байдлаар бол ашиглах бүрэн боломжтой гэсэн. Хэрийн эмнэлгийг бүх цаг үед хямарч нөхцөлд барих боломжтой. Томоохон гамшиг осол газар хөдлөлтөд нэрвэгдсэн иргэдэд тухайн газар нутагт за дүүрэг аймгийн нэгдсэн эмнэлгийн хэмжээнд хүрэх үед 2 дугаар шатлын тусламж үйлчлэгийг үзүүлэх боломжтой юм. За өнөөдрийн байдлаар цар тахлын үеийн дадлах сургуультай холбоотойгоор зохион байгуулалтыг нь өөрчилжээ. Үүсэн нөхцөл байдлаас хамаарат ямар ч хэлбрээр ашиглах юм. За нийт 13 ширхэг майхан баригдсан 45 метр квадрат талбайтай. За өрөө бүрийн контейнер хэлбрээр холбосон энд дүр соншилгоо, мис зацл, эрчим тэмчилгээ, ариун цэврийн өрөө эмчилүүлэх яаралтай тусламж хүлэн авах эмийн сан гээд бүхий л эмчилгээ үйлчлэгийн тусламж бүрдсэн байнамаа. Одоо энэ чинь бол дайны цаг л гэсэн үг шүү дээ. Оросын албаны улсын ерөнхийлөгч Путин хэлсэн байл шүү дээ. Эх орны дайны дараах эх орны дайнаас хойш ийм одоо дайн тулаантай тулсангүй энэ бол дайнтай адилхан байна гэж. Тийм учраас дадлах сурвалдуудыг банк хойрын дагуу хийх ёстой. Дархан Эрдэнэ тэгээд одоо төвлөрсөн том газрууд Сэлэнгэд хийгдэх хэвээр Улаанбаатарт төвлөрсөн газруудтай хийгдэх хэвээр аймгаар нутгууд хүн ам олонтой ийм газрууд дээр бид энэ дадлах сургуулийг сайшин нь үе шаттайгаар үргэлжлүүлэн зохион байгуулах хэрэгтэй юм. За хэрэв өвчин зовлон тохиолдолд ийм нөхцөл байдал бид нар орох юм байна. Тэгхийн тулд одоо бид нар бие бэлжих хэвээр байна, сэтгэл зүйн хувьд бэлэн байх хэвээр байна. За шаардлагатай зүйлүүдэд бас бэлжих хэвээр байна, тийм ээ. Ийм нөхцөл байдал үүсэх юм байна шүү гэдэг одоо баг боловч гэсэн мэдрүүлж өнөөдрийн сургалтуудыг хийж байгаа шүү дээ. Энийг бас Улаанбаатарын иргэдүүд бас одоо ойлгож мэдэрч байгаа хэрэг гэж бодож байна. За өнөөдрийн байдлаар дэлхий дээр 3.6 сая хүн коронавирусын халдвараар өвчилсэн. Хэдийгээр манай улсад гаднаас вирус зөөвөрлөгдөн орж ирсэн ч дотоод талтаас хамгаалж байна. Болцшгүй аюул бидэнтэй ойрхон байна гэдгийг мэдгдсэн юм. Энхийн цагт хөлс их урсгал, дайны цагт цус бага урсгал. Дадлах сургуулийг хойрын дагуу хүн ам ихтэй томоохон аймаг орон нутагт үе шаттайгаар зохион байгуулах хэрэгтэй гэж үзэж байна. За энэ хүн өнөөдөр COVID-19 халдварт цар тахлын үеийн харилцсан ажиллагаа хариу арга хэмжээсээ дэвт дадлах сургуульд болж өнгөрлөө. Аливаа ажлыг практик дээр хийвээс туршлагажиж сэтгэл зүйн бэлтгэлтэй болж нөхцөл байдал хүндэрсэн үед цаг алдалгүй хариу арга хэмжээ авах давуу талтай гэдгийг албаныхан онцолж байлаа.